Александр Кондианы дотны найз, зөвлөлтийн улс төрийн тагнуулын газартай холбоотой Барченко гэгчтэй Азийн агуу их ахтүс байгууллагын удирдагч хамтрагчийнхаа хамт танилцсан байна. Харин тэр удирдагч нь Монголын тагнуулч Хаян Хэрва байжээ. Дагуулж явсан хамтрагч өөрийн байгууллагын гишүүн төвдийн төлөөлөгч Нага Навн гэж танилцуулсан байна. Үнэн хэрэгтээ Нага Навн нь мөн тагнуулын ажиллагаанд оролцож яваа Монгол хүн байжээ. Иймхүү тагнуулын мэрэгжлийн үднэс авч үзвэл Хаян Хэрван зөвлөлтийн тагнуулын албаны Төв Азийн Буддын Коммунист холбооны улс байгуулах ажиллагаанд нэвтэрч түүнд нөлөөлөх үүрэг даалгавраа биелүүлж эхэлсэн байна. Дотоодын хамгаалахын онцгой гэрчлэлүүд туслах гэрчлэлүүд төрүүн дараг энэ хүртэл ингээд тэнд бүлэглэл болцсон байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар чинь нөгөө айхтар хувьсгалч амтан хүн алж талж ирсэн хүмүүс үү? Тэгсэн мөртлөөс сүүлдээ төрүүнээс нь татгалзаж эхэлсэн байгаа. Тэгээд одоо коммунитер нь удирдах, коммунист нь удирдлагад нь хүртэл тийм үзэл баримтлыг одоо тийм юм тэр коммунист харигсалаас ухарсан тийм бүлэглэлүүд бий болоод эхэлсэн юм шээ. Тэгэл тэр хугацаа чинь бол юу гэхээр тэр баруун хөтний үедээ яг таарч байгаа. Мянгасан 120 оны ихэр Хаян Харва гинхүү Оросд ажиллаж байх үед Монгол чухам юу болж байсан? Зарим нэгэн түүхийн баримтчиг мэрэгжлийн хүмүүсийн ажиг таамаглал бидэнд юу өгөх болоо гэдэг сонирхолтой. Зөвлөлтийнхний төсөөлсөн Төв Азийн Буддын Коммунист холбооны улсын шашны тэргүүн нь Монгол төвдөд маш их нөлөөтэй Далай лам байх ёстой байлаа. Гэтэл Английн сургуульч нарыг урьж авчираад цэргийн шинтгэл хийж хилээ хамгаалуулж байсан 13 дугаар Далай ламыг талдаа татж Коммунизмын үзэл олгоно гэдэг улаан орсын хувьд бүтэншгүй төсөөлөл байсныг тэд дорхно ойлгосон юм. Ийм учраас 13 дугаар Далай лам анхнаасаа л зөвлөлтийн чекистүүдийн устгах төлөвлөгөөнд орж ирэв. Тэд Далай ламын зүг алуурчны алгих боломжийг хааж эхэллээ. Харин төвд рүү нэвтэрч болох ганц гарц нь Монгол. Далай ламын дэргэд хүргэж чадах гол найдвар нь 8 дугаар богд Чавдсан дав байсан юм. Ийм учраас 1921 онд зөвлөлт Орос улсын улс төрийн тагнуулын газарчиг одоо ийм байгуулгыг одоо Монголд бий болгохоор Якуб Блюмкин гэчиг томилон ажилуулсан. Якуб Блюмкин нь 1918 онд Германы элчин сайд Мирбахыг гэгээн цагаан өдөр олны нүдэндээр буудан алснараа зард гарч улаан Оросын супер тагнуулч нэрээр олон улсын тагнуулчдын жагсаалтанд орж ирэв. Оросын коммунист нам чекистийн байгууллагаас авсан даалгавраа биелүүлээд шууд дараагийн үргээ авахар өөрөө эргээд ирдэг нэг ёсны тагнуулч робот алуурчин зомби байлаа. Якуб Блюмкин хаан юу хийжсэн талаарх тодорхой баримт маш бага байдаг. Ер нь байхгүй гэж хэлж болно. Хаан хизээ очиж юу хийснийг харуулах бичиг баримт бараг үлддэггүй байжээ. Англи, Монгол, Персер аялаггүй цэвэр ярддаг. Төр засгийн удирдагчдын дунд яс хайж зөрчил тэмцэл үүсгэж зорилгодоо ашиглах төрөлхийн авьяастай нэгэн байсан байна. 13 дугаар Далай ламын эсрэг програмчлагдсан гэж хэлж болох Якуб Блюмкин 1921-с 1924 оны хооронд Монголд байхдаа төвдтэй хизээч нийлэхгүй Далай ламын эсрэг яагаад ч хөдөлж гэн алдахгүй. Монголын төр засаг шашны үдирдэгчд болох бодоогоос эхлээд богтыг хүртэл алж хидаад буудах эрхээ хэтрүүлсэн учраас Орос руу буцаан дуудагдсан гэдэг нь үнэн бололтой юм а. Түүний хажууд монголчуудын зүрхэнд цус хуруулсан өнөөх элбэгдор жирийн чинөө юу ч биш байсан гэж. Шохом яг энэ өдрөд цаг үед Хаян Харва эргэж эх орондоо ирсэн. Харин Блюмкин төвдрүү нэвтрэх арга зам хайж Николай Рерихийн амт 1926 онд Монголд дахин нэвтэрсэн байдаг. Николай Рерих хэмээх энэ хүн Америк нэгдсэн улсын харьяат зөвлөлтийн тагнуулын төлөөлөгч байсан. Зөвлөлтийн чекистүүд Монголд хэрэгжсэн хоёр үе шаттай ажиллагааг төвдийн нөхцөлд зохицуулан хэрэглэх төлөвлөгөөг боловсруулжээ. Энэ төлөвлөгөөний эхний хэсэг Банчин богд юм. Банчин богдыг Монголд авчирэн улааны шашныг дэлгэрүүлэх, улмаар цэрэг зэр зевсгэр хангаад Банчин богдыг дахин төвд рүү оруулж бослог гарган, Английн цэргийг хөөн гаргаж, Далай ламыг дарах бодлого байлаа.
1926 онд Банчин Богд энэ намар бандит гэгэний хийдэд ирж, тэндээсээ Улаанбаатар орно гэсэн цөөн мэдээллийг Оросын талд Монголын тагнуулчид дуулгажээ. Чухам ийм учраас дээрх Блюмкин Рерих нар Монголд яар авчлан ирсэн байна. Ингээд Блюмкин ирээд удалгүй төвдрүү зэвсэг ачсан жингийн цуваа илгээсэн боловч замдаа суурч үргэдэжээ. 1927 оны намар Банчин Богд Монголд ирэхээр виз хүслээ. Гэвч Японы гар хөл болсон гэх Банчин Богдыг Монголын засгийн газар нутагт оруулахыг үл зөвшөөрчээ. Зөвлөлтийн жекүүстүүдийн Төв Азад явуулсан олон жилийн тагнуулын үйл ажиллагаа нуруу унах аюулд хүргэсэн нь тухайн үед Монголын тагнуулчдын ур чадвар хэрхэн өндөр түвшинд хүргэснийг харуулж байна л да. Чухам энэ үеэс Монгол зөвлөлтийн тагнуулчдын ил тоглолтууд явагдаж эхэлсэн байгаа. Яков Блюмкин, Монголын цэргийн зөвлөлийн нэгэн Орос мэргэжилтэнг Монголын засгийн газрын зөвшөөрлөгөөр баримтжуулж нутагт нь буцаасан байдаг. Энэ явдал Монголын удирдахчдын дургуслыг ихээхэн үргэж 1928 оны 10 дугаар сард Яков Блюмкиныг Монгол улсын нутгаас хөөн зайлуулсан байдаг. Ингэ зайлуулахад чойлсон шийдвэрлэх үүрэг гүйцэтгэсэн хэдий ч цаана тагнуулч Хаян Харваа бас нөлөөлж байсан. Харин Блюмкин Монголоос зайлуулагдсанаар Төвдийн орчин бий болоод байсан Николай Рерихийн тагнуулын үйл ажиллагаа үндсэндээ сүрхэт өгсөн юм. Рерих Блюмкин хоёр буцаасан нь бол нэлээд тийм сонин явдал болоод байт юм л да. Одоо нэг бид нар ойлгохгүй. Блюмкин бол очиад одоо тийм юу гэдэг юм ямар нэг тийм ховсын нөлөөнд орсон тийм байдалтай байна. Рерих нь бас нэг тиймэрхүү байдалтай тэр төвдрөө явсан байдаг. Тэгээ энэ хүний учрыг бол бас мэдэх хэрэгтэй байгаа даа нэлээд тайлбар хэрэгтэй. Тэрнийг бол бид нар мэдэхгүй шээ. Тухайн үед бол одоо ламын буддын шашин чинь өөрийн тийм тагнуулын арга барилтай байсан байна л даа бас. Тэгээ тэр талын нь бол эзэмшсэн хүн бол Хаян Харваа. Тэгээ тэр дараа нь гараад байгаа Японд амьдсан тэр байх шиг байна. Тэр энэ ямар учиртай юм яасан тэрнийг л мэдэх хэрэгтэй байгаа юм байна. Блюмкин нутагта буцан ирсний дараагаар Сталин эсрэг тэмцгэр шийдснээ хэлж байжээ. Иймхүү 1929 оны 11-р сарын 3-нд буудуулсан байна. Харин манай тагнуулч Хаян Харваа Блюмкиныг Эхорносоо хөөсөн төдийгүй зөвлөлтийн олон жилийн ойггүй хөдөлмөрийг нураасныхаа хариуг хэтэрхий аимшигтайгаар авчээ. Нэвтрүүлгийн эхэнд дурдж байсан Азийн агуу их ахан дүүс нууц байгуулга гэдэг нь Монгол төвдийн шашны тагнуулчдын нууц байгуулга байсан байна. Уг нууц байгуулгын удирдагч Хаян Харваг баримтлах ажиллагааг зохион байгуулахаар Москвагаас Ижов Фириновский нар иржээ. Тэд Хаян Харваг баримтлах төдийгүй алж устгах зорилготой ирсэн байх магадлалтай. Ийхүү тэр 1934 онд баримтлагдсан байцаагдсан юм. Уг нь Хаян Харваа Оросуудтай холбоотойч Оросууд түүнийг Японтай холбоотой сүлбэтэй хэмээ гүжир үтгэлийг тулгасан байдаг. Энэхүү гүжир үтгэлийг зөвшөөрүүлэхин тулд түүнийг 2 өдөр 2 шөн нойр хоолгүй тамлан байцаасны эцэст уг хэргийг хүлээлгэсэн байдаг. Богдхааны тагнуулч Хаян Харваг байцаасан 2 өөр мэдүүлэг байдаг. Эхнийх нь намжлын Хаян Харваа өөрөө үн зөв гэж гарын үсгээс